Наран жоохоо. Яа. Таныг л тийм баясалтай харагдаад байна. Яа, яа, ягаад баярж? Мэдгүй. Би чи хүн юм байгаа юм. Наад чи бас сэтгэл зүрэх хэд байна. Яг хүн хаана байгаа юм бол хоолны зинч байгаад байх юм. Цангил. Нэг хөөрхөн тийм цангилсан хоолой төгсглөө төгсдөргүй их сайн боллоо. Баярлаа. Нэг тийм мөрөгдөг ишиг шиг байгаа зү хөөрхөн гэдэг. Мөрөгчтэй. Мөрөгчэйгээ явчдаг. Би ягаад мөрөгдөг ишиг шиг гэсэн одоо нэг харахаар нэг юм галзууч юм шигтэй ингээл. А нэг харахаар ингээл даруухан юм шиг ишиг ягддаг байхгүй. Нэг мөрөгчэйл цаашаа яаж галзуурах нь гэж хөлингөд даруухан болчдөг ч юм уу тий. Тэгээд нэг галзуу байвал бүр ингээл галзуураад нэг даруухан бол бүр гоё уянгалуулаад нэг юм нэг тал руугаа оруулаад их зүгээр санагдлаа. Тэгээд үнэхэрийн гоё байлаа. Миний бас дуртай дуу дууллаа. Тэгээд амжилт хүсье. Наттай амар төстэй царайтай байгаа зү. Баярлалаа. Тийм аа. Нэг өргөнө. Чи өөрөө одоо дэлчлээ шүү дээ. Тий, яг надтай адилхан баас тий. За баярлалаа. За баярлалаа.